Улсын хурлын дарга Ус аймгийн Улаангом сумын иргэдтэй хийх уулзалтын өмнө тэмдэглэн өнгөрүүлэх тухай Монгол Улсын засгийн газрын 333 дахь тогтоолыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга чимдэд гардуулсан өглөө. Тус тогтоол зааснаар төр нийгмийн зөвлөлийн юмжаагийн цэдэн балын мэдээлсний 100 жилийн өмнө 2016 онд орон даяар тэмдэглэн өнгөрүүлэх комиссийг засгийн газрын хэрэгжилт газрын даргаар ахлуулсан байна. Энэ тогтоолд ан арга хэмжээг зохион байгуулахад шаарддаг хөрөнгийг Монгол Улсын сангийн ямар шийдүүлсэв хэмээн заасан байгааг танилцууллаа. Үүний дараа арчлан намын даргаын хөлд Ус аймагт нэр дэвшигчтэй танилцууллаа. Ус аймагт улсын хурлын сонгуулийн 31-р тойрогт нэр дэвших цогтөрөл нь Ус аймгийн ардчлан намын дараа томилогдсоноос хойш намын гишүүдийн идэвхжүүлэн үр бүтээлтэй ажилласаар иржээ. Тэчхэн жилээр олон ажил хийсний зэрэгцээ нөхөн сэргээгдэж байдаг хэцүү атлаа. Ирээдүйдээ энэ салбарт амжилттай ажиллаж буй цогтөрлийг ардчлан намаас Ус аймагт нэр дэвшүүлж байгааг ардчлан намын дарга онцоллоо. Улсын хурлын сонгуулийн 32-р тойрогт нэр дэвшигч улсын хурлын гишүүн Алтан Уугийн нь хүүхэд ахуй цагаас Ус аймагтаа амьдарч ажиллаж ирсэн тэрээр шинжлэлийн засгийн газрын тэргүүнээр ажиллахдаа бүтээн байгуулалтын ажлуудыг эхлүүлсэн гэж арслан намын дарга онцоллоо. Улсын хурлын сонгуулийн 33-р тойрогт нэр дэвшигч Отгон Баяр нь оюуны ундраа гэх овгоор Монголын ард түмэнд танигдсан тэрээр 1990 оны нийгэмд солигдож байсан цаг хугацааны хувийн бизнесийг эхлүүлснээс хойш улсынхаа хөгжилд хувь нэмрээ оруулах компани байгуулан бүтээн байгуулалтуудыг хийсэр ирснийг монголчууд мэднэ. Тэрээр Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнээр ажиллаж байсан түүнчлэн 2015 онд эрчим хүчний салбар түүхэндээ анхудаа алдагдалгүй ажиллахад түүнийг гүйцэтгсэн үүрэг их гэж арчилсан намын дарга онцоллоо. Хөдөлмөрийн Батар Монгол улсын даяар дурсагдах Дархан Авраг Баянмөнх нутгийн зөв хоолндо хандаж үхэллээ. Тэрээр өнөөдөр Ус аймагт арчилсан нам хүчтэй байна гэдэг харагдаж байна. Монгол ардын намын хоцрогдол болон арчилсан намын дэвшил хоёрын хооронд тэмцэл өрнөж байна. Монгол ардын нам шудраг бусаар өрсөлдөж байгаа нь миний ач зээ шиг залуучууд буруу зүйлд урайлан дуудаж өөрсдийн хэн болохоо харуулж бусдад танилж байгаа хэрэг. Монгол ардын намын бүдүүлэг бохор үйл явдлын дунд арчилсан 26 жил хэрхэн тарчилж байгааг би харлаа. Монгол ардын нам бол цэдэн бол агс үсийг цайтал зарчаад ясыгын цайтал зовоосон гэж үзэл бодлоо хэллээ. Хүчин хүчин Цэдэнбал даргын өөрийн нам одоо энэ дэх яаж хандж байгааг та нарт харлаа. Энэ бол хоцрогдол. Та бүхэн өнөөдөр хоцрогдол дэвшлийн хоёрын хооронд тэнцэл явагдаж байна гэж ойлгох бол үнэхээр үнэхээр харамсчээ. Тэр хөөхтүүд бол октод бол миний одоо ацэнэр бай. Тийм сайхан одоо залуучуудын өнөөдөр мөнгөгөөд ийм байдлаар үрээлэн дуудаад оруулж ич хашгируулж байгаа залуу үеийг яаж хүмүүжүүлж юугаар үрээж вэ? Үнэхээр харамсмаар. Өөрийнхөө дүр төрхийг тойтлоо бидний урд үзүүлдэг. За ийм л одоо бүдүүлэг бэрхшээл ийм л их одоо замдсан ийм одоо замсан үйл явдлын дотор ардчил 26 жил үнэхээр зовлож байгаа шүү. Одоо гарсан засгийн газар бол 4 жил маш их юм гээд маш их бэрхшээл дүнд. Үнэхээр энэ бол орчин цагийн хувьсчилт гэдэг хар үлдлээ. Сонгуулийн хувь хатуу болсон. Өөр үзэл бодолтой хүмүүс, өөр үзэл бодолтой намууд төрийн эрх баригдлын төлөө уралдаж байгаа. Бие биендээ сайн болохгүй байхад хууль зохион байгуулагдсан. Орж ирээд асуулт асуугаад хариултаа аваад үйл судлаа илэрхийлээд явах нь бүрэн чөлөөтэй. А нөгөө өрсөлдөгчийнхөө үг хэлэлт нь ойлгой дах юм бол энэ бол сонгуулийн үйл зөрчиж байгаа маань. Та бид хэзээ Монгол ардын намаас нэр дэвшсэн уулзалтыг хизээж очиж байгаа нь улсын хурлын 6-р сонгууль явж гээд орон нутгийн 6-р сонгууль явж гээд бид тэднийг өөр үзэл бодолтой байхыг зөвшөөрдөг, хүндэлдэг бид ажил амьдчаар асуудал хандлаа. Монгол ардын нам жоохон томоочмор байна. Энэ дэлхийн даяарч өөр үзэл бодолтой хүмүүсийг зөвшөөрдөг болсон юм аа. Энийг арчилгээд байгаа. Уулзалтын үеэр Монгол ардын нам нөгөө л дасан сурсан зангаараа бодлуулан боснуулах хийснийг нь харлуулах явуургүй арга хэрэглэж иргэд сонгогчд худал мэдээлэл тарахыг завдсан уусчуудын бүхэмдлийг төрүүлээд авсан. Харин ардчилсан намаас Ус аймагт нэр дэвшигчдийг багаар нь сонгосноор төрсөн нутагт мань дэвшил ирнэ гэж Хөдөлмөрийн Батар Монгол улсын даяар дусагдах Дархан Авраг Баянмөнх хэлснээр уулзалт өндөрлөө.